Бидний урьдсан зочин яг энэ цаг мөчид студиэд хүрэлцэн ирсэн байгаа. Монголын үр тариа эрхлэгчдийн холбооны удирдах зөвлөлийн гишүүн Эрдэнэт. Өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. Газар тариалан эрхлэгчдийн холбоо өчигдөр бас хуралцсан байгаа. Шийдвэр гаргана гэж бас яг ямар шийдвэрт хүрчээд байгаа. Тулгамдаад байгаа асуудал маань импортын буудлатай холбоотой асуудлыг нэн дарын холбооныхын удирдах зөвлөлийн хурлыг уралдуулж нэгдсэн байр суурьд хүрье гэсэн байдлаар уралдуулсан. Хурал маань нэлээд ширүүхэн болж өнгөрлөө. Тэгээд засгийн газартаа зөвшөөрөл хий гэсэн дагуу буудааны чанарыг шалгая гэсэн засгийн газар санал тавьсан. Ажлын хэсэг байгуулад үүн дээр холбооныхан бид нэр өнгөрдөг 14 оны чанар шалгалтыг бол мундахгүй тавьсан. Гурилын үйлдвэрийн лабораториуд болон улсын мэрэгжлийн хяналтын байгууллагууд нь 14 оны улаан буудаа 23-аас дээш хувийн цавуулахтай хүнсний улаан буудааны чанарын сайн буудаа байна гэсэн дүгнэлтүүдийг маш олон газрын дүгнэлтүүд гарсан. Ийм дээр засгийн газар дахиад шалгалт хийх гээд байгаа нь ямар учир байгаа юм бэ? Нэгэнт гаргацсан байгаа дүгнэлтэн дээр энэ гурван үйлдвэр Улаанбаатар гурил, Од групп, тэгээд дээрээс нь Мил хаусын энэ гурван шаардлагын дагуу ерөөсөө ойлгомжтой бүх шатныхын шалгалтууд нь гарцсан байж байгаа тул дахиад шалгалт хийх гэдэг бол эдгээр цавуулгын хэмжээг унгах гэсэн л дүгнэлт. Тийм болохоор бид нэр хэрвээ шалгаж болно. Хэрвээ бид нэг шалгах юм бол намрын дүгнэлтийг эдгээр зөвшөөрөхгүй юм байна. Одоо гаргах гэж байгаа дүгнэлтийг бид нар мэдээж зөвшөөрөхгүй. Энэ бол ойлгомжтой. Тийм болохоор хөндлөнгийн 3 дахь лабораторид хийя л гэж хэлээд байгаа. 3 дахь оронд зөвхөн Монголын улаан буудаагаа бид нар шалгуулахаас гадна гурил гэдэг бол зөвхөн цавуулгаар хэмжигддэг юм бишээ. Маш олон элементүүд байгаа. Оросын холбооны урсаас орж иж байгаа улаан буудаан дээр цацраг болон төмрийн элементүүд хүнсний аюулгүй байдлыг түвшингээс хэд дахин илүү гарцсан байдаг. Энийг ерөөсөө мэдээлдэггүй. Энийг нь бас шалгуулъя. Хятад улсаас хүн малын хийг авахын тулд малын тэжээл авахын тулд 15-20 хүний бүрэлдэхүүнтэй ир шалгалт хийдэг. Тэгжээж өөрсдөө гурилын үйлдвэрээ сонгодог. Энэ үйлдвэрээс ийм ийм юм аавна гэж квот олгодог. Бид 3 сая хүнийхээ гурилын хэрэгцээний улаан буудаг оруулж ирэх гэж хаад яагаад шалгаж болдоггүй юм? Энийга тэр Канад, Шинзланд хаана үдгийн хөндлөнгийн лабораторид бид шалгуулъя гэдэг шаардлага тавиад байгаа. Хэрвээ бидний энэ шаардлага хүлээж аваад болно гэдэг юм бол бидний шалгуулт бэлэн. Хүлээж авахгүй бол. Хүлээж авахгүй бол энэ засгийн газартаа бид юу нэг хамтарч ажиллахгүй. Шийдлийн засаг гэж яриад байгаа. Одоо өнгөрдөг 14 онд маань 17 жил ургац аваагүй ургац авсан шүү дээ. 350 мянган тонн улаан буудаа та нар гурилын үйлдвэрт нийлүүлээд өгөө гэж хэлсэн. Өнгөрдөг хавар бол салбарын сайдын дэх хэлсэн. Хэрвээ тэгэх юм бол та бүхэнд 1 тонн улаан буудаан тутамд чинь 100 мянган төгрөгийн урамшуул олгоё. Урамшуул гэж бид нар яриад сурчаад байгаа болохоос үг нь үнийн зөрөө юм байна. Тэгээд дээрэс нь 1835 төгрөгөөр улсын төсөвдөө долларыг үнэлсэн байх үед 460 мянган төгрөгөөр 1 тонн улаан буудааг улсаас зарлая гэж хэлсэн. Явсаар байгаад доллар хэд боллоо гэдэг бид бүхэн мэдж байгаа. Тэгээд бид нэр өнгөрдөг намар 480-аас 535 мянган төгрөгийн хооронд улаан буудаа өгч авалтсан л та. Яг энэ үнийн өсөлтийн зөрүүнээс болоод бид нэр 120 тэрбум төгрөгийн алдагдал тарайлч нар хүлээчихэд байгаа. Одоо бид нэр энэ засгийн газар биднийг ийм нэгэнт алдагдалтай ажиллаад ийм байгаа хэцүү үед нь ийм шийдлүүд гаргаад байна. Тэгэхээр манай яам салбар цаашдад ерөнхий сайд мань энэ салбарыг тогтож ядан байгаа энэ салбарыг нэг хөл дээр нэг бүр унгаачихгүй хүнсэн гэдэг тийм сэтгэл алга. Тийм болохоор бид нар эдэртэй ажиллаад байх шаардлага байхгүй. Өмнөөс үүдээд 15 оны тарилтын хэмжээ, улаан буудаан тарилтын хэмжээ үлэмж хэмжээгээр багасах баг. Одоо наадчлалын хүмүүс айгүйх харж эхэлж байна л да. Үр төрийн эрхлэгчдийн холбоо засгийн газар хооронд нэгэд маргаантай асуудал маш олон байна. Энэ 2015 оны хаврын тариалалтууд нь яах бол хувь хэмжээнд хэд орчим хувиар багасах бол яг өмнөх 14 он шиг үргэлжлүүлэн чадах бол эдийн засгийн ямар нөхцөл боломж байгаа гэдэг маш олон санаа зовсон асуудлууд л байгаад байна л да. Асрыг санаа зовуулж байна. Бид нэр энэ гурилын үйлдвэрүүдээс ер нь тариалан чинь 75% нь мөнгө авч чадаагүй. 14 оны тушаасан буудаага шүү. Дээрээс нь тэр үнийн зөрөө болох тэр мөнгийг бид нэр усаас авч чадаагүй. Нэг нь ч аваагүй байгаа. Ийм 13 онд 3 жил дамлаад гарсан ер нь зардлууд шүү дээ. Үр тарианы бизнес гэдэг бол тийм л зардал үү. Өөрөнд шинд 1 жил хийдэг, дараа жил нь тарьдаг. Энэ мөнгөө 13 онд гарсан зардлыг хүртэл одоо хүртэл авч чадаагүй байдаг. Ийм хүнд байгаа нөхцөл нөгөө техник сэлбэгүүд хор гэрбцидний зардал байна, ургамал хамгааллын бодис байна. Дээрээс нь одоо маш олон зардлууд байна шүү дээ. Гадаа захиалгууд, бордоо хаанч хинж байхгүй. Яам энэ асуудал дээр санаа зовох байтал нэг хоёр компани эрх мэдэлд ороод ингээд квот олгож байгаа нь эмзэглэж байна. Дээрээс нь нэгэнт мөнгөгүй байгаа, алдагдaltaй байж байгаа энэ салбар маань яалтчгүй тарилтын хэмжээ буурахаар байна. Энэ өвөл одоо ард түмэн бүдээрээ мэдж байгаа
маш дулаахан үйл боллоо. Хаврын чийг маш муу байна. Хаврын чийг гэдэг бол бид нар шарт тосол гэсэн үг. Тэгэхээр ургацын маань хэмжээ цагаагаарын байдлаар шалтгаалж буурах бах. Дээрээс нь бас тарайлын эрхлэгчд маань одоо 30-40% орчим улаан бодгын тарилтыг багасгая гэж юм да. Нэгэнт бид нар ургуулач ээ гэж хэлээд ургуулад өгөл. Ургасан буудааг нь мяалаад байна. Юурээс бид нар хог тарьсан юм шигэр л үнэлүүлж байна. Тэгээд ард түмний ингээд хоёр хуваагд байгаа гэдэг тийм. Ингээ болоо. Ийм худлаа юм яриха болоо л гэж бид нар хэлээд байгаа юм л да. Нэг зүйлийг тодруулмаар байна. Нэгэс бол мэдээж газар тариалгын салбар бол газарт бол тэр чигт унтсан байсан. За буцаад бол сэргэжсэн үе байгаа. За өнөөдөр хүртэл хайрцангуй гайгүй явж байсан баг. За магадгүй 2015 оны үр тариалны тариалтын ажил таарахын за зүйлсүүд шалтгаалаад хэрэв унтчих юм бол энэ хэдэн жилийн дараа эргээд хэв хэмжээнд очих боломжтой. Энэ чинь бол 1-2 жилийн хугацаа бас авчдаг ажил болсон биш үү? Урт хугацаанд л 8-аас 12 он хүртэл бол яг сэргэлтийн дэшээ байсан л та. Ингээд эн чинь бол ерөөсөө 4 жилийн турш тогтвортой аян зарлж, батрын аян зарлсан шүү дээ. Тэгжээж сэргээсэн. Хайрцангуй тогтож болсон. Одоо бол ганцхан жилийн дотор бол шууд доош нь батчихна л та. Энийг буцаа сэргэн гэдэг чинь бол маш их хугацаа орно шүү дээ. А тэгээд дээрээс нь 8-аас 12 оны үед бол үнэхээр цаг агаарын тааламжтай үе байсан. А биднэрт ийм болцоо дахиж ирэх үгүй гэдэг нь хэцүү. А бидний тариалын эрхлэгчд маань хэлдгийг үр тариа гайгүй авч байгаа дээр нь төрн тогтвортой бодлогоор дэмжих юм бол бид нар өөр том зорилт тамир нь экспортод гарах хэмжээний тийм бид нар 1 сая тонн буудаа экспортлох болцоо бий бид нарт. Тэгэх юм бол Азиас Казахстаны дараа орох бидний экспортлогч орон болно. Австралиг оруулахгүйгаар шүү. Ийм болцоо нөхцөл байсаар байтал зүгээр нэг баатар сайхан гэгч нэг итгээд гэр бүлийнх нь л яам тэр чигээрээ хөдөлж шүү. Одоо ерөнхий сайд нь өөрөө хэлсэн. Би 40 сая тонн буудааны квот өгсөн гэж өөрөө хэлж байгаа. Та наатаа цуцалж болохгүй мүү гэхэд тэгэхэд би танараас айхгүй. Та нар дээр явдаг газар тэмц гэж хэлж байгаа. Гэхдээ ийм хүнтэй бид нар ажиллаад яах вэ? Нэгэнт л ойлгохгүй байгаа юм. Инглээр бид нар байж болох хэмжээнд л бүр нэг дампуурчихгүйгээр хэмнэлтийн горимж хийж гэсэн бодолтой байна л да. За баярлалаа.